За хүүхдүүдтэй өдрийн мэндийн төргийн өнөөдрийн хичээлээр багш нь N элементээс N элементтэй олонлохоос M элементтэй олонлохоор зохиосон бүлэг мөлийн тоог заах гэж байна. За энэ дээр багш нь эхлээд томьёог нь тайлбарлаж өгөөд тэгээд жишээ 3 бодлого авлаа. За ер нь бол ямар нэгэн N элементтэй олонлог өгцөн байна гэж үзэх нь нэштэ. Одоо юу гэдэг дотор 10 гишүүнтэй ч юм 20 гишүүнтэй N элементтэй олонлог өгцөн байвал тэндээс M элементтэй олонлог ингэж зохиож авах тийм гүйлг мөлийнхэн тоо гэдэг үгтэй л олох гэдэг юм гэсэн. За тэгвэл томьёо ясаар бол N факторлыг хуваах нь N-с тэг M-с факторл гэдэг. А усаар тэмдэглээд N-с M гэж авдаг байна. N олонлог зохиох гэж учраас. За тэгвэл N факторлыг хуваах нь N-с M гэдэг энийг гүйлг мөлийг нэрлээд. За тэгвэл бид нар бодлого бодохдоо А 7-оос 3-ыг бол гэвэл томьёо ясаар томьёо дөр нь орлуулхаар 7-ны факторлыг хуваах нь 7-оос 3 гүйлг мөлийг а 7 элементтэй олонлогоос 3 элементтэй олонлогийн бүлэг мөлийн тоог олчих гэсэн юм шиг. За тэгвэл 7-ын факторлал гэдэг нь 4-ын факторлал үрчгэн 5, үрчгэн 6, үрчгэн 7 хуваахын 4-ын факторлал болонгууд энэ 4-ын факторлалууд нь хураатаар 200 автаа тэнцүү харагдах юм. За тэгвэл дараагийн тохиолдолд нь а n-ийн n-с тэн 2-г өгсөн байх юм бол n-ийн факторлалыг хуваах нь n-с тэн n-с тэн 2 гэж өгөөд энийг хасангууд хаалтан цэцэрлэг хавтэмгүүд нь тэ n-д нь хураатаар 2-ын факторлалны n факторлал болонгууд 2-ын факторлал гэдэг нь өөрөөр хэлбэл 2-тэй тэнцүү учраас 2-ны n факторлал явагдаж байна. За дараагийн тохиолдолд нь за 40 сандал дээр 3 сурагч хэрхэн янзаар хідэн янзаар сууж болох вэ гэсэн юм гэж үү. За тэгвэл мэдээж хэрэг бид нар зүгээр ингээмэр бодох юм бол ер нь бол хүүхдүүд ингээд нэг гүлмэл сэлмэл гэхээр ингээд зүгээр ингээд томьёоны үйл айлнд нь ортолох үйлээ гэдэг зүгээр өөртөө сэтгэх зүйл таахгүй бага ангид ч гэсэн нэг яг л адилхан аргаар үзэж байгаа. Тэгэхээр магадгүй эхний хүүхд маань ангид байгаа 40 сандал дээр 40 дээрээсөө боломжтой гэж байгаа нэг дээр нь очиж сууч. За тэгэнгүүт үлдсэн 39 сандал дээр дараагийн хүүхд маань суух боломж нь 39 гэсэн. За тэгвэл хоёр хүүхд суудсан дараа 3 дахь хүүхд маань үлдсэн 38 сандал дээр суух боломж нь 38 гэсэн. Тэгэхээр чинь яах нь вэ? Эднэрийн үржүүрээр илэрхийлэгдээд бид нэр яах нь вэ? Яг үндсэн нөгөө нэг суух боломжийн тоон гараад ирэх ёстой шүү дээ. А тэгвэл тэр үлдлийг л яах нь вэ? Хэлбэршүүлсэн үлдэл маань 40-с 3 буюу 40 факторлыг хуваах нь 40-с 3 гэвэл тэгвэл нөгөө 40 факторлыг хуваах нь 37-ийн факторлал учраас 40 факторлал 37-ийн факторлал үржин 38 39 40 гэж биччихнэ. А доор 37-ийн факторлал гараад ирэхээр хураагдаад 38 39 40 үржүүр буюу 5059280 яах нь вэ? Боломжтой гэсэн тоо гэдэг нэг юм.